За, та бүхэндээ нэгэн маш сонирхолтой, хэрэгтэй мэдээлэл хүргэхээр би одоо Сөүл хотын нэгэн дүүрэгт ирсэн байна. CMBU гэдэг компани байгаа. Энийн нэгэн бүтээгдэхүүнтэй танилцах гэж байгаа. За, энэ бүтээгдэхүүн маань ямар онцлогтой вэ гэсэн чинь мэс ажилбар хийхгүйгээр ерөөсөө одоо тэр гоо сайхныг олно гэдэг байгаа байхгүй. Тэгээ би бүр гайхаад, бүр сонирхоод хүрээд ирсэн байгаа. За, тэгээд CMBU компани Монгол дахь төлөөлөгч Мина гэдэг бүсгүйтэй уулзах гад би одоо энэ Costco-гийн гадаа хүлээгээ зогсож байна. Сайн явж ирөө. Сайн явж ирлээ. Мина гэдэг. CMB Group-тэйгээ танилцъя. За, Мина бүсгүй маань, ямар ч ирлээ. 20 давхарт, өө, нэлээд өндөр тэр. Мэс ажилбар хийхгүйгээр залуу чин залуу харагдан, нүүрний арьс марьс татна гэдэг шүү дээ. Тэг би энэ дээр ерөөсөн нэг л үнэмшихгүй, итгэхгүй байгаа байхгүй. Энэ дээр шууд одоо бодитоор ингээд туршаад бүтээгдэхүүнээ над дээр одоо жишээ нь юу гэдгийг хэрэглээд үзүүлэх боломж байгаа юм. Одоо ингээл хойлоо компанитайгаа танилцсангаа бүтээгдэхүүнээ төрөхөд үзэхээр шууд өөртөө чинь ингээд шууд Шууд тэр дор юм. Арьс одоо шууд ингээд өнгөлөг болоод татж байгаа мэдрэмж бол шууд өгнө. За, энэ болохоор одоо 2024 оны нээлт юм байна. Тийм. Оо, бүр шинэхэн. Камьонёгийн ойролцоо 20 давхарт байдаг байгаа. За, энэ дээр болохоор ингээд арьсыг одоо яаж нөхөдөлжүүлэх, залуулах, залуужуулах тий. Ерөнхийдөө. Дандаа био бүтээгдэхүүн. За, энд болохоор одоо манай компани одоо цахиурус цайр гэдэг бүтээлийг одоо гаргаж ирсэн эрдэмтэн доктор И Хэшин гэдэг хүний одоо сургалт энэ дээр явагдаж байна. За, тэгээд энэ дээр болохоор био тэ дандаа нөгөө нэг химийн орц найрлага байхгүй, pH 5-тай одоо энэ гоё амбал мамбал чинь одоо хоёлаа хэрглэж үзэхээр гэж байна. За, тэгээ. Товч өгөө тодорхой. Тэгвэл шууд байга офис руу оръё тий. Аль нь юм болоо? За, ерөөсөө ингээ CMB Group маань болохоор ерөөсөө энэ хэсэг тэр чигтэй. Оо, энэ давхар ингээд Тий. жигүүр үү? Тий. Оо, энэ ч одоо. Үнэхээр том баа. Хичнээн өөрөө заалтай юм бэ танах чи. Нилээн том групп төр би ирсэн байх шүү. Ганцхан өөрөө ч хүлээж авч байгаа шүү дээ. За, яа, бас л эндтэй явж штеп. Шин шин бүтээгдэхүүнүүд гарч ийн, шин шин дэвшилтэд Нээлтүүд технологиуд гарч, яа, нээлтүүд бүр. гараад байна. Тэгээ 2024 оны нээлт гэж байгаа байхгүй. Тэгээ энэ нээлт Монгол руу удахгүй очих гээд байна гэд. Тэгээд мэс ажилбар одоо хийхгүй, мэс ажилбар Тэрхэл одоо гой болдог. хоцрогдсон модноос гарлаа. Тэгээд мэс ажилбар бай бай, гоо сайхныг шууд ингээд сэргийгээд залуужуулаад сайхан ертөнцийг аваад Гайс байгаа гол тий. Тэгэхээр би бүр ингээд итгэхгүй, бүр ингээд бүр бүр өөрийн нүдээр мянга сонсохоор одоо нэг Нэг үзэх гэж ирсэн. хүрээд ирсэн. Баярлалаа. За, зочин маань эхлээд Оо, за, орох. ороо. За. Оо, за. 안녕하세요. 안녕하세요. сайн байна уу. Сайн байна уу? Оо, сайн байна уу? Оо, бүр Монгол хүн ажиллаад бүр 네, 몽골에 мэддэг болсон шүү дээ. 네. Одоо бодвол нэлээ надаас ах хүн баха. Нөгөө солонгос хүмүүс ч ерөөсөө одоо ингээл Авар ах. яг үндэ хэлэхэд одоо 50 60 та хүмүүс нь баг над чиг харагдаад идэг байхгүй тий. За, CMB Group-тэй ажилладаг орон байгуулагч Пак Пакшиё. Нууц шил хэдэн настай болоо? Би бол 50 настай. Гэтэ тэгж харагдахгүй байгаа ч байна. Тийм байна. Ингээ битэр ингээ зогсоё л да. Би 40-тэй, 50-тай. За, энд бол одоо тий бүтээгдэхүүнийг зардаггүй. Сонирхож ирсэн хүмүүс маань бүтээгдэхүүний орц найрлага дөрхөж үзмээр бол тестлж болдог газар аа. Бүтээгдэхүүнээс эхлэж харъя да. Оо, за. За, За, энэ 2024 оны нээлт үү? 네, 지금 한국에서 가장 인기 Одоо 2024 оны одоо тий үнэхээр нээлт болсон. Одоо Солонгост номер 1 бүтээгдэхүүн. За, одоо ингээд хинч хэрэгэлсэн тий амраад ингээд номерууд имжсэн байгаа. Шууд хараад ингээд болохоор номеруудаараа дөрвөгчдөг. Нэг тэр давуу тал. Хоёр тал болохоор ерөөсөө мис заслахгүйгээр одоо бисгүүгээр гой сайхан болох гэсэн уриатаагаар над чиг юм 10 жил 20 насаар залуу харагдаж шүү гэж. Одоо ингээд яг түрхэд нөгөө өөрчлөлт ингээд байгаа штэ. За, 1-ээс 3 өдөр бол бүр их гоё болдог байгаа. Нөгөө нэг одоо нөгөө захироос орчихсон, тэгээд хилэм загсны орц найрлага орчихсон. Арсыг одоо яаж өөр болгодгийг одоо 3 өдөр дотор өөрөө өөртөө дурладаг. Па. Толинд хараад дурладаг. Ерөөсө толийг ерөөсө алгасахгүй. Зөө, ингэж л яриад байгаа юм да би бүр. Тий. За, одоо ямар ч зөө өөр дээрээ дүрхэж бас туршнаа. Бас гой сайхны бүтээгдэхүүнээс гадна бас арьсыг дотроос нь уугаад бас гой олчдөг бүтээгдэхүүн көлөтэй чөө гэдэг нэртэй. За, көлөтэй чөө гэдэг нь болохоор ер нь бол хүний цуснд байдаг. 15 наснаас эхлээд ер нь ингээд байхгүй болж идэг юм байна. 16, 7, 8 гэдэг ингээд байхгүй болж идэг. За, энийг болохоор яг көлөтэй чаг ингээд жоохон судлаад үзсэн чинь арьс одоо хүн нөгөө дотор эргэтэн чинь мууддаг юм байна л да. За. Муудахаас сэргийлдэг. Тэгээ арьсыг маш гоё болгодог. Хүүхнүүд бол бас энийг тариагаар хэрэгэлдэг. Тэгээ энийг уухаар гаргаж ирсэн нэрээ бас дэвшилтэд технологи гаргаж ирсэн байгаа. Одоо зүгээр нөгөө тариа мариа хийх шаардлага болчихж 네, байгаа шүү дээ. 맞습니다. Оо. За бас ингээд шүдний шүд бас ямар гол хэлээ те. Шүдний гаргаж ирсэн энэ болохоор 19 төрлийн одоо бидний нөгөө өглөөний хоолыг гаргаж ирсэн байгаа. Аа, өглөөний хоол бас. Тий. Арьс дандаа гоё, арьс нь гоё гэдэг үснээс унажвал муухай штэ тий. Тийм болохоор нөгөө нэг шампунь маань болохоор үсэн уналтын эсрэг үсийг ургуулж өгдөг. Бас ингээд цохиурын орц найрлага орчихсон. Тритмент бас цацдаг тритмент гэдэг одоо ийм шин шин нээлт гаргаж ирсэн байгаа одоо шинээр. За Белларины маань болохоор 9 ширхэг сэт бүтээгдэхүүн гэж явдаг байгаа. За мэдээж нүүр цэвэрлдэг, Эхлээд нүүрээ гожуулагчтай савн. Аа, за, гомжуулагчтай. Маш зөөлхнөр гожуулдаг байгаа. pH 5-тай. За дараагийнх нь мэдээж арсыг одоо тий чигээр хангаж өгдөг төнөр ордог байгаа. За дараагийнх нь болохоор ампл. За ампл ордог. Серум маань ордог байгаа. 4D хялорны серум. Арсны дөрвөн давхарх дөрвөн өөр төрлөөр очиж үйлчилдэг серум. За энэ серум дээр болохоор дүрхэхэд 72 цаг одоо арсыг чигээр нь хангаж өгдөгөөр давуу талтай. 72 цаг бүхэд ганц 3 хоног нэг дүрхэл ураг мартах нь шүү дээ. Тий. мартах нь тийм ээ. За тэгээд мэдээж цэнхэр гэрлээс хамгаалж өгдөг мист маань ордог. Цэнхэр гэрэл маань ихээр утас зурагт одоо эдгээр чинь бүгд цэнхэр Тэд гэрэл юм ягаан байна. туяаны тий. Цэнхэр гэрлээс хамгаалж өгдөг мист маань ордог. Тэгээ бүгдээрээ 4D бүгдээрээ цахиурөөсөө гэдэг одоо нөгөө нээлт гэдээ яриад байсан тийм ээ. Нээлт хийсэн C гэдэг маань болохоор цахиуроос. За энэ болохоор blue calmig гээд тос маань орж өгдөг, бас төгжиж өгдөг. Энэ гоё бүтээгдэхүүний чинь төгжиж өгдөг тос маань Аа, ордог. за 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 хадгалж өгөх нэ тий Хадгалж жоохон. өгдөг. За долоон төрлийн пептидтэй, коллагены найрлагатай, үрчлэний эсрэг пептид гэдэг тос маань бас орж өгдөг. Бас C цахиурын орц найрлагатай. За дараагийнх нь болохоор мэдээж нарны тос. Нарны тос чицрантай гэж анх удаа бас нээлт хийсэн байгаа. Бас цайртай. За цайрдаггүй нөгөө нэг дүрхээр цайрчдаг шүү дээ. Тэгэхгүй тосон суртай. За тэгээ BB крем гээд яг арсыг ингээд Ингээд нэг зогц бүтээгдэхүүн байна шүү дээ. Ингээд нэг цогц бүтээгдэхүүн. За тэгэл энийг дүрхэхээр ерөөсөө л залуужаал явчих юм уу одоо тий. Тий. Мөн үү? Мөн. Одоо нөгөө массажлбар хийхгүйгээр одоо ингээд арьс сайхан болно Арьс чи ямар гоё чи Энэ тэгээд арьс мэрсийг яа тэгээд татаад өргөд өгд юм. Татаад өргөд өгнө. За энийг ингээд өргөх дараалтуудаасаа болоод өөр өөр болоо явцдаг байгаа. За ингээд нэг оруулахаар нэг өөр болчдөг ч юм уу тийм ээ? За эдрийн дахиад нэг ингээд байрын солихоор нэг дахиад өөр болчдөг ч юм уу. За ийм дэвшлэлтэй технологиор гарсан байгаа даа. Тэгээ эний чинь бас ингээд одоо залуучууд, хүүхнүүд хэрэглэхдээ бас ингээд дараал мараалын бас сурж авах нь шүү дээ тийм үү? Тий, би одоо би лайн болмоор байна уу тийм ээ. Нэг бол одоо зүгээр өршлөөндөө дүрхэж гинүү гэдгээсээ дүрхэлтийнх нь одоо нэг процессууд нь ингээ өөрчлөгдөж явцдаг байна. За. За, за ингээд ерөөсөө юу яая. Миний царайг та бүхэн харж байна уу? Хэрэг Одоо тэгээ шууд над дээр ингээд туршиж үзэх чинь. Шууд намайг нүрээ угаачих гэж чинь. Тэгэл ерөөсөө эхний төрхөлтөөсөө ахгуулаад за тэгээ гурав дахаасаа бол бүр их гой залуужаад бүр өөрөө өөртөө бүр дэндүү хайртай болоод бүр итгэлтэй болоод зүгээр өстө гудамж хаана хүн олон нийтийн газар хаана зүгээр тэрүүгээр ингээд өнгөрөөл алхтын гинэ. Одоо сүүн савн хүртэл дөрөвдөө болчихсон. Па. За энэ нь болохоор арсны гүнд байгаа бохирдлыг авдаг. Тэгээд дээрэс нь маш зөөлхнөр гуйжуулж өгдөг. Тэгээд камелия цэцгийн өнөр орчихсон. Камелия цэцэг маань болохоор Dior, Chanel ордог. За ингээд нөгөө нэг бас гуйжуулагч хэрэглэх шаардлагагүйгээр өнгөцгөн арьс маань одоо гуйжчих гэж байгаа бол маш зөөлхнөр гуйжуулаад унцдаг байгаа. Ингэж. Гоё дараад хийж байгаа. За за за. Эрэгтэй хүмүүс хүртэл ингээд гоо сайхандаа ямар анхаардаг байгаас ингээд гоё дарж чирээ. За би ч одоо бүр ингээд манайхаж ингээл ингээл усан шүү дээ. Одоо тэгж болохгүй байна. Би ч бас яг байглаараа оргиороо л хүн. Тэгээ одоо тэгээд гоё болох гээд үзье. Үнэхээр гоё байвал одоо өшөө илүү цаашаа залуучмаар санагдах байлгүй дээ, тийм ээ. Уг нь энэ бүтээгдэхүүний чи ингээд өөрөө ингээд шууд түрхэж мөрхөөд ингээд хэрэглээ сурчт юм байна. Тэгээд би мэдээж чадахгүй болохоор энэ хүн маань туслая гэж байна. Мистик цэцэж хэрэглэдэг байгаа. Цэнхэр гэрлээс альт руу нөө хамгаалдаг гэдэг яриад байсан. Мистик маань цэцэж хэрэглэнэ арьсан дээр. Зөв зөв. 미스트 쓰기 전에 충분히 흔드셔서 Сэгсэрх хэвээр. 흔들고 질게. Дээрээсээ доош нь ингээд Бас. доош нь нараараа одоо ингэж давших шаардлага байхгүй. 진짜 Нэг номер EC 스킨 тонер. 토너. 스킨 토너는 За тэгээд октод хүүхнүүд залуучууд маань сураад аваарай. Би үн эрэгтэй хүний нүүрэнд өрхөж өгдөггүй л дээ. Өнөөдөр хүндтэй зочин учраас өрхөж өгч байна. 와, 감사합니다. 네, 쌤 세럼이에요. 세럼 두 번째 세럼 발라드릴게요. За хоёрт нь серум бад өрхөж чинь. За эхнийх нь одоо нөгөө нэг төндөр нь болохоор серумыг одоо хүлээж авах арсын маань бэлдэж өгдөг гэсэн үг. За одоо серум маань болохоор би аль руу хэлсэнтэй нэг төрхөлтөнд 72 цаг арсын маань Бүрэн чигээр хангаж өгдөг 4D дөрвөн төрлийн серум орсон. Арьсны дөрвөн давхар чиг өгдгөө гэсэн үг. За, тэгээд бас яг ингээд түрхэж байгаа анзаарч харж байвал айгүй дотроосоо гадагш түрхэж байгаас бас арай өөр байгаа. Тэгээд хамаа намаагүй ингээд түрхэд авахгүй байгааз. За, ингээд бас арьсныхаа одоо би ямар болгож байгаа хивээ өгж бас давхар явж байгаа шүү. Ампул түрхэж үзүүлэх чинь. За, ампул маань болохоор хилэм загасны PDR орчихсон. За, PDR орчихсон. Одоо ингээд арьсан дээр түрхэхээр хөөсөрч гарч ирдэг. Тэгээд арьсны өнгө одоо нөгөө нэг гүн үрчлээ одоо түрхэж хэрэглэгддэг. Гүн үрчлээг арилгах Гүн юм. үрчлээг арилгана. Хоо. Тийм, одоо ингээд хөөсөрч гарч ирдэг байгаа. За, арьсыг бас маш сайхан тайвшруулж өгнө. Цайралдаг масааг нөсөө толоо. Одоо арьсны үрчлэнд нөлөөлдөг ампул ах нэ. Хөөс нь ингээд хөөсөрч гарч ирдэг. Оо, ингээд байгаа. буцлаад байна Тийж ингээд. байна. За, энэ 터지면서 나쁜 성분들도 죽여줘요. Оо, ингээд нүүр маань зүгээр ингээд зүгээр тэр чигээр ингээд иргэнээл буцлаа. А, энэ одоо ямар үйлчлэг үзүүлээд За, байна? одоо надад чи арьс татах тий. Тэгээ арьсны доторын нөгөө бохирдол байгааг ингээд бүгдийг ингээд байхгүй Оо, болгож хийж ямар байгаа. амар юм бэ бүр ингээд. Одоо яг юу гэж талаар ингээд нэг хөлөө нэг эвгүй суучдээ шүү дээ манайхаа. Ирж Тэгээд байна. ингээд босон гол ингээд хөл ирж гинэл. Яг тэр шиг бүр ингээд. Жүй чороо. Аа. Одоо их завгүй гарах байгаа бол нөгөө нөхөөсөө ингээд тогшоод арьсандаа шингээгээд оруулж болно. 문지르지 말고. Ингэж 아, илэхгүйгээр 이렇게 문지르지 말고. Аа, 이렇게. дарж зөөлхөн тогшиж оруулнаа гэсэн үг. Нууц, за, нууц зааж өгье гэж байна. Нүдний дотлын үрчлээ, нүдний дотлын хөхөрсөн хэсэг байдаг шүү дээ, тий. Оо, за, ингээд Энэ нүдний хэсгийг бүр дотлын- илүү их түрхэд өгөх хэрэгтэй. За, одоо өөрт чинь Оо, одоо энэ араа минийх ингээд жоохон хөх байгаа. Зас ингээд ядаргаа, хүчил төрөгчийн 한 번 더 발라버릴게요. Тэ? Ганц ирснийх ингээд дахиад нэг түрхэд өгөх чиг нэ. Тэгээ, Түрхмээр ваа. байна гэж байна. За. Жохон илүү ингээд үрчлээ ихтэй одоо ядарсан хэсэгтээ бүр илүү сайн түрхэд өгөх нь. Энд чинь ерөнхийдөө баг амьд бүтээгдэхүүн юм ааш тий. Яг манай Монголын нөгөө нэг цаг агаар айгу хуран шүү дээ, тий. Тэгээ нөгөө нэг хураншил гэдэг юм шүү дээ. Хураншил гэдэг юм ерөөсөө бүр ор тас мартуул. Мартах хэрэгтэй. 지금 다 죽였는데 거품이 지금 또 나온 거죠? За, одоо нөгөө хөөсөрч гарч ирчээ болсноо дахиж гарч ирээд шүү дээ. Тэгээд юм. За, энэ хөөсөрч гарч ирэхгүй байсан бол хүний арьс ирүүл гэж үзэж байгаа юм байна. Оо, за. Хураншил одоо ингээ байхгүй. Оо, минийх ч зүгээр буцалж чинь зүгээр тогоотоо бас буцалж Тэгэхээр байгаа. маш их хураншилтай. Аа, Айгүй их аргагүй. нөгөө нэг одоо PDR бас их дутсан, цайр майр дутагдсан арьс байна гэсэн үг юм байна. Жоох ингээд одоо ингээд өөрт чинь жоох юм наандж байгаа юм мэдрэмж байна уу гэж. Тий, наалдан. PDR는 이래요. Аа, энэ болохоор одоо хилэн загасны PDR. PDR-ийн мэдрэмж юм аа гэж. Аа, нөгөө Орос 굉장히 많이 들어있거든요. Үнэхээр их орцсон гинэ. PDR айгүй их орчихсан. Тийм байна. Тэгээд ийм тийм мэдрэмж байгаа шүү Наалдан. гэж. Аа. 그래서 PDR За, пептид тос. За, пептид маань болохоор бас 7 төрлийн пептид орсон. Ганцхан төрлийн биш, 7 төрлийн пептид коллагены орц найрлагатайгаар орж өгснөөрөө давуу талтай. Энэ хоёр одоо хосолсон пептид гэдэг гоо сайхны бүтээгдэхүүн байдгүй байх нь байна. Коллагентай 7 төрлийн пептидтэй. За, энэ маань болохоор нүдний эргэн тойрох нөгөө нэг хялгасан үрчлээ. Тэгээд нөгөө одоо доошоо ингэж нөгөө хамарны хажуугаар нөгөө нэг унж байгаа энэ үрчлээ одоо ирүү хэсэгтээ маш сайн түрхэж хэрэглэнэ гэж. Дандаа түрхэхдээ нөгөө нэг дотор талаасаа гадагш нь түрхэ шүү гэж. Одоо нэг хүзүүний үрчлэнд айгуу сайн. Хаа. Нэмхээ арсны. Би ч Энэ зөндөө байна. Одоо юу яа гинэ? Түрхэж өгмөр байна гинэ. 오케이. Яг одоо энэ пептид гэдэг тосыг 7 удаа түрхэхэд бүр шал өөрчлөждөг гинэ хүзүүндээ. Би одоо өнөөдөр ингээд ганцхан удаа анхныхаа удаа л түрхэж үзэж байгаа шүү хүмүүсээ. Тий. Тий. А, нүрийг ганцхан духнаас ингээ ирүү хүртэл ингэж бөөрийнхөө авч үздэг шүү. 이렇게가 아니고 А, чихнийхээ ард 뒤까지. хүртэл түрхэх ёстой шүү. 여기까지 이 라인까지 여기다만 바르는 게 아니라 이 뒤까지 Энэ 충분히 다. ардталтай хүртэл ингээд түрхэх ёстой гэж. Би нөгөө энэ Солонгост ирээд жоохон нойргүй ингээ яваад байгаа шүү дээ. Наашаа цаашаа ингээл айгүй их хол зам туулаад тэгээ ингээ нүүрний арьс ингээ амархгүй их сонин болцсон байсан. Наа өөрт ингээ мэдрэгдээд ингээ нүүрний арьс маань ингээ нэг бүр амраагүй юм шиг ингээд унжаагаад байгаа юм шиг айгүй сонин мэдрэмж төрөөдсөн. Одоо ингээ айгүй гой сэргээд ингээ ирээд. Их гой ингээ нойр бүтэн ингээ унтаад сайхан амраа босоод ирсэн юм болж эхэлж шүү. Намууч утай гэх. Энэ азалин гэдэг орчихсон плюгалбин гэдэг тос. За, шууд. 색깔 파란도 있어. За, ийм азалин гэдэг чинь өөрөө ийм цэнхэр өнгөтэй байт юм байна. Энэ оргиороо орчихсон. За, өнгө нь энэ маш их усан суртай. 이렇게 흘러내릴 정도로 Усан суртайгаа. Аа, тийм ээ, уусаад байдаг. За, тэгээд нөгөө юу яадаг? Арцаг болохоор шууд улаагаад байгаа. А, одоо хүүхд хүртэл памперс зүхэр улаачдаг шүү дээ. Бүх сэсэгтэн төрхөнгөө шууд ерөөсө 5 минутын дотор тайвшраа зүгээр болчдөг. За тэгээ бид нар нөгөө сахлаа авахар гэж эмэгтэй эрэгтэй ингээд сугны өөс юу гэдэг хөлний өөстэй эрэгтэйчүүд маань ингээд сахал авахд нөгөө нэг эмзэгшдэг тийм ээ. Тэгээд тэгэхэд хэрэглэхэд шууд нөгөө нэг тайвширч өгдөг. За тэгээд 26 төрлийн одоо харшлын тестийг даван тулсан. Салхимланд явчихаар нэг айгу улагаад ороод ирдэг шүү дээ. Тэр нар маранд их явчихаар төрхөнгөд ерөөсөө 5 минутын дотор таньяарс их хүндэ ордог. За тийм 26 төрлийн харшлын Тийм, тестийг давсан гэхээр харшилдаг одоо юу гэдэг юм би эмзэг арьстай янз бүрийн төрхчгээр харшлаад батга батга гараад одоо юу гэдэг Тийм. ингээд идэх хүмүүс бол айх зүйлгүй юм байна. За манай нарны тос маань болохоор юу цэцэрхний орц найрлагатай гэдэг. За. За энэ маань болохоор бас шинэ технологи. За тэг мэдээж арьсыг бас сайн хамгаалж өгнө. Бас дээрэс нь арьсны үрчийн хүртэл нөлөөлөхөөр гарч ирсэн шинэ гарч ирсэн бүтээгдэхүүн. Ерөнхийдөө энэ бүтээгдэхүүн маань нэг гац юм асуухад ер нь химийн найрлага хэр их орсон бэ? Химийн найрлага ерөөсөө байхгүйгээр давуу талтай био био бүтээгдэхүүн. За үнэхээр гоё болж байна арьсны ч өөрчлөгдөж Гоё болоод байна уу? Талан дардаа. 남자친구 피부가 너무 좋으세요. Оо. Одоо ингээд арьсаа ингээд гоё арчлах юм бол арьс нь арьс айгүй сайтай хүн байна гинэ. Бас уу. Тийм байна. Оо, за баярлалаа. За дөрөвдийн би baby cream гэдэг байгаа. Энэ маань болохоор давуу тал нь бүх арьсны өнгөнд цогцож гарч ирдгээрээ давуу талтай. Ерөөсөө их хэрэглэх шаардлага байхгүй маш бага хэрэглэдэг. Маш жоох энэ бараг жоох их талд орох гэж байна гэж. За тэгээд нөгөө нэг одоо бид нар нөгөө пудрийн хор мор тайлна гэж ярьдаг шүү дээ. Пудрийн тийм химийн орц найрлага элемент байхгүй гар одоо байгалаа байгалийн нөгөө байгаагаар нь гаргаж авснараа давуу талтай манай baby cream маш бага орно. Ингээд тос шиг ингээд өчнө бас өөрөө хүртэл арьсаа хамгаалаад түрхсэн байна. 바를 때는 항상 T존부터 여기 T존부터 바르기 시작을 하는 거예요. За одоо ингээд яг T үсэг шиг эхэлдэг байх нь шүү дээ. T존. 여기 Хөвзөний T존부터 дэлгэр 시작을 хамарны дагуур ингэж түрхэж эхэлнэ шүү гэж. T T존부터 시작해서 밖으로 나가는 거예요. 밖으로. тэгээд дандаа 이렇게 이렇게 гадагшаа. 바르는 게 아니고 아하. T존부터 시작을 해서 Бэби крем хүртэл одоо өршлөний эсрэг байх нэ. Тэгээ одоо нэг хувц муцанд нөгөө пудр мүдэр болчдөг шүү дээ. Ерөөсөө тийм юм байхгүй. Тос шиг шингээд алга болчдөг. За ер нь ингээд гудамжаар явж байхад одоо бэби крем түрхээгүй эрэгтэй өнгөж байхаа болсон. 남자들 이런 арьсаа 수염자루 хамгаалж байгаа. 수염자루 이렇게. За хүзүүгээс мартахгүйгээр хамгаалах хэрэгтэй шүү дээ энэ нарнаас тийм ээ. За. Бата ер нь нарны тус хэрэг хэрэгэлдэг бай. Нарны ер нь өстой ямар ч бүтээгдэхүүн хэрэглэдэг. Хэрэгэлдэг үү? За. Наран дээр болохоор одоо цаг минут тутам тесрэлт явагдчихэт юм байна л да. Аа за. Аа тэгээд нарны бүтээгдэхүүн хэрэглэжсэн хүн хэрэглээгүй хүмүүсийн зургийг харахад ерөөсөө шал өөр өгдөг. Тэгээд хэрэглээд явж исэн болгон одоо нөх хүн чинь бас төр хүүхд мөхтэй гаргachаараа нөгөө нэг тоохгүйгээр нүрээ хаяад идэг шүү дээ. Тэр ерөөсөө яаж дор хаяж нарны төс ч гэсэн төрхөж хэрэглэх ёстой юм байлаа шүү. За тэгээд альтруны одоо ампул серум маань болохоор арьс маань одоо ингээ гагнагдсан 25 та үеийг болохоор ингээ гагнагдсан зураг нь. За 25-аас дээшлээ эд бас маань ингээ өгчгээр хөгшөрлөлт маань болохоор гагнасууд маань ингээ тасарчдсан байна. Гагнасууд тасархаар тэрэ хэсэгтээ унжаад хонхоогоод за тэгээд энд байгаа орц найрлага маань болохоор гагнасуудыг чинь бүгдийг гагнаад өгч ингээд болгож байгаа. Одоо гүүрүүдийн ингээ бүгдийг гагнаад өгөхөөр одоо найрс чинь шууд нөгөө нэг залуужаад байна гэсэн үг байхгүй. За одоо нөгөө нэг six thread одоо нөгөө нэг мистэ цэгэр гэлээс хамгаалдаг мистэ сайхан төрөхөд өчрөх хэрэгтэй. За ингээд одоо гой сайхны 9 9 сет бүтээгдэхүүнийг хэрэглээд дуусчихна гэсэн үг. 미스터 뿌리고 두드리지 않아요. Өнөөдөр нөгөө нэг ингээд тайлбарлаж байгаа учраас айгүй жоох удаан юм шиг санагдаж магадгүй. Тэрнээс бол гаскас араас Тий. нэрхээ явждаг байгаа. Тэглэг байх. Одоо яг ингээд хүн хэрэглээ сурчих юм бол өөрөө ингээд газ газ гэртээ зүгээр хэдхэн минутыг зарцуулаад түрхэл гараа явчихаар ийм бүтээгдэхүүн байна. Тэгэд нөгөө нэг одоо өглөө гараад орой гэхэд яг л энэ нүр царайтайгаа байж идэг. Ерөнхийдөө одоо ингээд энэ өршлөө мөршлөө Ядарсан чи ядраг тий. Одоо наа чи ингээд илт ингээд тэнийцсэн байна шүү дээ. Чи яг өөрийгөө талан дараад анзарч байна. Аа. Тэгээ одоо ингээд хоёр дахь гурав дахаасаа эхлээд бүр илүү гоё хүний арьс сэргээд ингээд татаад залуужаад өргөгдөөд ирдэг гинэ, тийм ээ? Бид нар тэгээ нүүрэн дээр нөгөө нэг өглөө босоход айгүй хаван байдаг. Хаван бас ингээ хаванг нь маань буруулаад өгчдөг, ерөөсөө байх болгоод өгчдөг байгаа. За ингээд ерөнхийдөө нөгөө 24 оны шинэ дэвшилт технологийн одоо гоо сайхны бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн байж байна. Нэг удаагийн хэрэглэлтээр одоо нэг ямар хөө болсон байна, гоё болсон байна бас та бүхэн харж байгаа үлгүтээ. За тэгээд энэ бүтээгдэхүүн болохоор бас нөгөө уудаг бүтээгдэхүүн байгаа. Элэг цэвэрлдэг. Тэгээ элэг цэвэрлэн, элэгний хор гадагшлуулна. А тэгээд энэ нүдний шар марыг бас ингээд гоё арилгаад ингээд байт юм байна. Энэ зүгээр усан дээр хийсэн шүү, ийм цэвэр усан дээр шууд ийм хийчт юм байлээ юм. За, энэ бүтээгдэхүүн ерөөсөө дөнгөж нээлттэйгээд Беларем гэн тэ. Беларем нь одоо ерөөхдөө нээлттэй хийгээд дэлхийд нээлттэй хийгээд удааг байгаа Солонгос улсад нээлттэй хийсэн. За, одоо ингээд дараагийн улс нь Монгол улс. Монгол улстай хамгийн түрүүнд одоо та бүхэндээ хүрэх гээд энэ бүтээгдэхүүнийг хүргэх гээд Мина маань Монгол дахь төлөөлөгчөөр ажиллаж байгаа юм байна. За, ингээд одоо юу гэдэг Япон, гадны одоо бүхий л улс орнууд руу энэ бүтээгдэхүүн маань одоо гарч эхэлнэ, хэрэглэгдэж эхэлнэ. Тийм болохоор бид нар бас азтай байна. Мис ажил бүргүүгээр нүүрний арьсаа татаад гой сайхан залуужих энэ бүтээгдэхүүнийг хамгийн түрүүнд хэрэглэж байгаа даа үнэхээр их таатай байгаа маа, тийм ээ. Аа, тэгээд яг одоогийн байдлаар бол Монголд одоо албан ёсоор салбар дээр нээгдэг байгаа. А тун удахгүй нээгдэх гээд гүүрэн тавигдсан, бүх ажил нь хийгдсэн байгаа. Удахгүй энэ бүтээгдэхүүнээр Монголд уулзах юм байна. Тэгээ та бүхэн Монголд очихоос өмнө бас тодорхой мэдээлэл авчлаа. А хэрвээ та бас мөн урдчилж бас захиалж болох байлгүй дээ. Тийм ээ. Эндээсээ шууд урдчлаад бүр захиалга өгөөд одоо бүтээгдэхүүнээ шууд гэртээ ингээд авч иж болно. Монголдо хөргүүлээд авч иж болно. Бүр албан ёсны одоо салбар Монгол улсад нээгдэхээс өмнө гэсэн үг шүү дээ. Ийм боломж байгаа. Мэдээж энэ доор гарч байгаа утсаар холбогдоод захиалга өгөх боломжтой юм байна. Дэлхийн одоо бүх улс орнууд руу энэ бүтээгдэхүүн маань явна. Беларын бүтээгдэхүүнээрээ эдний компани маань мис засалбарын ажилбар хийж ич одоо гоо сайхнаас сэргээх, энийг одоо халах ийм зорилтод тавиад 24 онд энэ бүтээгдэхүүн маань нээлттэй хийлээ. А манай компани дээр ирээд бас өөрхөн гоо сайханд анхаарсан Батада баярлалаа. Одоо ингээд цаашдаа анхаарай да дандаа. Тийм, бас хүн чинь өөртөө хайртай хэрэгтэй, тийм ээ. Тэгээ бас их хүн өөрөө бас их хүнтэй уулздаг хүн, хүн чинь нөгөө нэг царайг харж бас угтдаг шүү дээ, тийм ээ. А ер нь монголчууд маань, голцоо хүүхнүүд маань, охид залуучууд маань гоо сайхандаа маш их анхаардаг гэсэн. А ялангуяа одоо бидний насны хувьд гээд шууд ярина шүү дээ. Одоо Минагийн нас, миний насны одоо хүмүүс хамгийн их хайж байгаа зүйл хөгшрөлтөөс хайж байгаа. Хөгшрөлт, үрчлээс, нүүрний унжилтаас хайж байгаа. Тэгэхээр ерөөсөө одоо бидний нэг хэрэглэх нь зүйтэй юм байна. Юу мис засал эдэр те. Одоо үнэхээр үнэн болвол одоо би ингээд хэрэглэхгүйгээр төрхөл гоё олчдаг. Тэгээд энэ томоохон Солонгос улсын ийм томоохон маш том групп шүнж. Тэрнээс нөгөө жижигхэн ийм сайт одоо зарын групп дээр зараад ингээд наймаалцдаг ийм бүтээгдэхүүн биш. Үнэхээр ийм тансаг зэрэглэлийн luxury яг нөгөө хүний эрүүл мэндэд анхаарсан ийм бүтээгдэхүүн гаргасан бас их баярлж байна. Тэгээ ийм том компани дээр хүрэлцэн ирсэндээ баярлж байна. 감사합니다. 더 잘생겨지셨어요. 그러니까 Царайлаг дайлда гэхдээ бүр илүү царайлаг болчих. А илүү царайлаг болно, илүү гоё болно. Хичээнэ. 하여튼 방문해 주셔서 너무 감사드리고 제가 조그만 선물 준비했습니다. 네, 감사합니다. 네. Баярлалаа. 감사합니다. 감사합니다. Тэгээ жоохон гарын бэлэг бэлдсэн. Аа, зөв. 네, 미나 고생했습니다. 네. За, одоо ингээд цаашдаа ингээд би ганцаараа гэрэлтэхгүй. Тэгээ монголчууд маань ингээд бүгдээрээ сайхан гэрэлтсэн, гэгээлэг, инээмсэглсэн, ад жаргалтай сайхан ингээд өөртөө итгэлтэй удахгүй гудмаар алхах байхаа, энэ бүтээгдэхүүн маань хурдан орж ирээсэ. Удахгүй бас Монголд олцгаая гэж. Ши энд юу? Хайти.